Сайн мэцхан үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн энэ цаг мөчийн мэндийг хүргэе. За өнгөрч байгаа 7 хоногт хин хэмбэ нэвтрүүлгээрээ сонирхолтой зочны ярилцлага хүргэсэн бол өнөөдөр мөн хин хэмбэ нэвтрүүлгийнхаа ээлж дугаарыг эрдэнтийнхаа үзэгчдэд хүрэхэд бэлэн боллоо. Ингээ өнөөдрийнхөө зочны хамарт Монгол Ардын Хувьсгалт намын дэд дарга улсын хурлын гишүүн асан Ганбаатарыг урьсан байгаа. Тэгээд эрдэнтийн үзэгчдийнхээ өмнөөс эрдэнтийн өдрийн мэнд хүргье танд. Баярлалаа. За шинэ жилээс төгссөн энэ өдрүүдэд та бидний ярилцлага эрдэнтийн үзэгчдэд хүрч ийн л да. Тэгэхээр одоо Ганбаатар гэдэг хүний хувьд шинэ жилийн баяр юу нь яг ямар ач холбогдол өгдөг баяр вэ? Бас энэ баярыг хэрхэн тэмдэглэдэг вэ гэсэн асуултаар бас яриагаа эхлэе. Тий. Christmas гэж байгаа юм л та. Christmas гэж. Христийн талаар христийн одоо талаар масаараа бүгдөө залбирая гэдэг хүн баяр. Гэтэл энэ бол бидэнд бол энэ шашны баяр биш. Энэ бол шинэ жил, шинэ он гарч байна. Бүр нарийн ярил хүүхдийн баяр. Сүүлийн үед харин байгууллагуудын одоо ууж иддэг хамт олноо улам одоо хамт олонны баяр болчиход байна л да. Би бол хүүхдүүдийн баяр гэдэгт нь их дуртай. Бас гэр бүлийн баяр гэвэл гэр бүлийн баяр одоо хүүхдүүдэд баярлуулах гэр бүлээрээ шүү дээ. Аав ээжүүд хүүхдүүдэд баярлуулахад энэ баярыг онцгой анхаар тэмдэглэж байгаасаа би хүсдэг. Тэгээд их нартайгээ би нэг зөрдөг нэг юм байдаг. Ямар ч арга байхгүй хамт олон байгууллага намайг ч одоо бас Монголын үйлдвэрчний холбооныхон ёолконд урьдаг. За тэгэл одоо урд нь ажиллаж байсан манай банк, манай ихтэй сургуулийн байгууллагууд намайг урьна. Тэгэл намын ёолк гэдэг урьна. Энд би хүүхдүүдэд дагуулж явах дуртай. Заримд нь авч явна, заримд нь авч явж чадахгүй. Эхнэр тэрэнд дургу. Хүүхдүүдэд цоожлоод орхиод тэгээд өөрсдөө байгууллагынхаа баярт явна гэдэг бол энэ баярын утга учирыг алдагдуулж байна гэж би үздэг. Тэгээд миний хүүхэд наснаас эхлээл ёолкыг бол мандрин үнэртдэг. Яг мандрин үнэртээд аав ээжүүд маань бидэнд би одоо бэлэг өгөн одоо гэр бүлэрээ суугаад ёолкоо гоё харж тийм ээ шүн босоод 1 цаг 2 цагт хүртэл ингээд харна ямар гоё гэрэлтэй чимэглэлтэй. Миний аав инженер хүн байсан. Ёолкыг бол одоо Монголд анх удаа байж магадгүй би мэдэхгүй байна. Доор нь иргэдэг мотор хийсэн. Хэдэн онд вэ? 78 9 онд л бид 74 5 онд л байх. 77 8 онд юм байна. Тэгээд дүүнэртэйгээ бид тэр ёолкоо эргэж тойрж бүжгэлдэг байсан. 3 4 жил сайхан бэжгэлж байгаа дараа нь тэр нөгөө ёолконд юм социализм үеийн тэр мотор шүү дээ. Роторд нь одоо гал авалцсан юм байл. Гадуур нэг хөвөнгөөр бид чимгэлдэг шүү дээ. Мотороо далдлаад нөгөө хөвөнд нь гал авалцаад нэг удаа шатсан. Тэгээд тэрнээс хойш нэг эргэлдэг ёолкгүй болсон л доо. Миний хүүхэд насны дурсамж гэвэл ёолк гэдэг бол хүүхдийн баяр. Энэ бол гэр бүлийн баяр. Тэр дундаа бэлэг авдаг баяр. За тэгэхээр таны одоо яг өссөн унсан гэдэг юм одоо тийм ээ газар аав ээжээс хідүүлээвэ айлын хиддэх хүүхэд вэ? Би Баян хонгор аймагт төрсөн. Бага насаа би Дарханд тоглож өсөж Эрдэнэ ном сурсан. Би 10 жилийн онц төгсөөд Германы инженерийн бэлтгэлд явж сургууль сурч байсан хүн. Дараа нь Лондонд очсон. 7 хүүхэдтэй айлын том нь. Том нь. Тий, би 6 дүүтэй. Айлын том. Тэгээд миний хүүхэд нас их ад жаргалтай өнгөрсөн. Нөгөө айлын том ууган байх чинь бас айгүй өндөр хариуцлага өрнө шүү дээ, тий. Дүүнрийг бас харна, өсгөлцөн, за тэг хичээл намын заанч гэдэг юм уу? Та бол хамгийн чухал асуулт асуулаа. Ер нь айлын том байна гэдэг том аз. Яг одоо дээрээ намайг хамгаалах ах байхгүй, хамгаалах ихч байхгүй, одоо туслах дэмжих хүн алга байна гэд одоо дотроо жоохон эмзэглэж явсан үе над байдаг. Яг нэг 88, 87, 88, 89 оны яг оюутан цагийн тэр хүнд үед бол зах зээлийн одоо руу шилжлээ штэ. 89, 90 онгоо шилжсэн. Би ингээ стипенд авдаг байж байгаад авхаа болоод тэгээ сургуульд би мөнгө төлөх хэрэг гарсан. Би тэр үе чинь нийтэд Новогийн сургуульд сурч байсан. Тэгэл манай нөгөө найзууд болохоор ах нь 8 хийдэг, ганцхан 8 хийдэг, аав нь одоо гайгүй ажил дарга хийдэг гэдэг ингээд тусламжтай. Тэгээ мөн ижимэн бурхан болцсон байсан. Тэгэл би ч одоо хэдэн нялх ноотон дүүнэртэйгээ тэгэл зүтгэж яхад одоо дээрээс туслах дэмжгүй ямар хэцүү юм бэ гэж их боддог.
Тэгээд заримдаа сургуулаа төгсч чадахгүй, сургуулийнхаа төлбөрийг хийж чадахгүй би олон сургуульд амжсан. Тэгээд ингээд ядарч явхад тэгэл хажуугаар нь хар бор ажил хийн. 8 хийн, тарганы арсны 8 хийн, хаяг 5 угаан, шал угаан. Ингээд явж байгаад яг тэр миний оюутан цагийн тэр дүүнрээ бас боловсралтай болгохын төлөө би ажил хийдэг бас. Нохоо шиг ажилладаг бас. Тэгж зүтгэж байх үеийн тэр зовлон зүдгүүр бэрхшээл дундуур оюутан цагийн тэр бэрхшээл намайг тэмцэгч болгосон. Одоо би ёстой тэнгэрийн авралаар нэг өөрийнхөө амьдралыг даагаад бас нэг бусдад дэмнэх тэнхээтэй болцсон бол над шиг ядраад өр зээлэнд баригдаад хүний мөнгийг одоо буруу юм бодож авахгүй шүү дээ. За тэгээд дагжаад өсгөн өгнө гэж л бодож аавна. Тэгэл нөгөө тарганы арсны арсаа хураалах чинь хорвоо дэлхий одоо тэгэл тэнгэр нурж байгаа юм шиг санагдаж шүү дээ. Ийм зовлон дундуур явсан учраас өнөөдрийн залуучууд сургуулийнхаа мөнгийг яаж төлж чадахгүй байх вэ? Яаж ажилгүй байгаа бол яаж хэцүү байгаа бол гэж өнөөдрийн тэмцэх чанар бол тэр яг хүүхэд насны тэр үеийн бэрхшээлээс үүсдэг. Тэгэхээр би яг тэр үеийнхаа бэрхшээлтэй байсан тэр амьдралдаа би маш их талархаж явдаг. Яг тухайн үедээ хүндээ хүнд даргын хүүхэд ингээл сүнсүг гээл явчихлаа л зөөр. Одоо аав маань сайхан инженер, шудраг инженер. Тэгэл одоо ер нь бол залуу хүүхдүүдэд хэлэхэд нэг 20, 21, 24 хүртлээр хүний газар явж эсвэл одоо ер нь аав ээжээсээ хол өөрөө бие дааж олон бэрхшээл дундуур зөрөгтэй орно гэдэг бол өөрийгөө даахын хамгийн том шалгуур шүү. Би эмэгтэй хүүхдүүдэд бас хамаагүй тэгж хэлж чадахгүй байна. Мэдхгүй юм аа хамаагүй ярихгүй. А эрэгтэй хүүхдүүд бол нухлуул. Очир алмаз бал харандаа хоёр бол молекулын бүтцээрээ нэг ижилхэн. Тэгэхээр бал харандаа хямдхан хаасаагүй байдаг. Хинч тоодгүй. Очир алмазыг бол хүн болгон хүндэлдэг одоо их үнцэнтэй. Нэг ижилхэн молекулын бүтцтэй мөртлөө ягаад энэ хоёр ийм хоёр өөр байна гэвэл бал харандаа бол газрын хөрсөн дээр ил наранд шараал ад жаргалтай. Цэвэр агаарцаах. Очир алмаз бол тэр газрын гүнд тэр их даралтанд тэр халуун хүйтэн тэр айхтар тэр даралтын дунд их зовж шаналсан учраас тэр очир алмаз болсон. Тэгэхээр өнөөдрийн бэрхшээлтэй байдлыг залуу хүүхдүүдэд би урам өгөх гэж хэлж шүү. Одоо ирээдүйн амжилтын үндэс таяг тулгуур болно гэж би итгэж байна. Таны нэрийг хэн өгсөн байдаг вэ? Миний нэрийг Баян-Хонгор аймгийн нэгдсэн одоо Төрх дасгийн эмч өгсөн. Одоо тэр үед чинь аав ээж минь залуухан. Миний ээж намайг 16 таад гаргасан. Аав маань тэгэхэд Москвагийн Гэдисийн сургуулийн оюутан л байсан болов гэж бод. Нэгдүгээр курс оюут юм уу та. Тэгээд намайг одоо эмч шууд нэр өгсөн. Их баригч ингээд өгсөн. Их баригч маань харин Эрдэнэтэд амьдарч байгаа гэд би аав ээжээс бас асуудаг. Манай нутагт бол авсан ээж гэдэг л дээ. Авсан ээжтэйг нэг уулзах юмсан. Одоо хаана явдсан бол одоо сургийг гаргах юмсан гэсэн. Минийхөө Эрдэнэтэд байгаа гэж нэг сураг сонсогдсон гэд тэр чи одоо 90-ад оны л яриа. 90-ад он биш 80-ад оны сүүл 90-ад оны ихээр би ааваасаа нэг асууж байлоо. Нэг бүдэгтэг санаж ясна. Би уулзч үзээгүй. Зүгээр дотроо залбирч тэр үр хүүхэд нь сайн яваасаа тэр хүн урт наслаасаа гэж л дотроо залбирч байдаг. Хитаас их ерөөл одоо учирлаар тэр хүн таныг бас энэ нэрийг хайрлсан чинь билүү. Хүн хүний нэрний утга учир өгчээсэн одоо бас те тухайн үеийн тэр их онцлог гэдэг юм байлээ л те. Тэгээд одоо юу гэдгийг хүнийг одоо нөгөө яг энэ хорвоод мэдлэхэд тосч авсан хүн гэдэг бол чухал. Тэгээд нэр хайрлсан гэдэг манаас их чухал гэдэм болоо гэж би зүгээр боддгийн шүү дээ. Чи одоо залуу хүн байж их мундаг асуулт байна. Наа чи үнэн. Би одоо хүүхдүүдийнхаа авсан ээжтэй одоо их барж авсан ээжтэй заавал очиж уулзгаад эхнэрээ бол байнга шаарддаг. Би нөгөө göтлөөд явах зав алга. Тэгэл уулзсан л гэдэг. За чи энэ жил уулзсан уу гэдэг зарим жилээ уулзаагүй. Тэгэл харахад би юу хэлэх гээд энийг ярьж байгааг бол миний хүүхдүүдийг авсан ээжүүдийнхэн шин чанар мундаг адилхан. Миний одоо том охиныг авсан ээж нь болохоор одоо их тийм сайхан тийм налгар хүн, тайван, next тийм сайхан налгар хүн. Яг тэр ажигладаг. А тэр дараагийн охины минь авсан ээж нь болохоор тэр 2 дугаар төрөх гэж байдаг шүү дээ.
тэрний одоо бас нэг тасгийн дарга нэлээд тийм дарга тийм гялалцсан тийм хөхөн байдаг. Тэгээд тэр чинь жавхаа дарга ингээд. Одоо миний тэр охиноос ер нь тийм үе тийм зочмоор үг гарна штэ. Нэг удаа ээж нь уйлцсан сууж "Үе яа" гэсэн чинь эний чинь загалсан чи өөдөөс их эвгүй үг хэллээ гэж. Үгүй юу болов гэсэн чинь ингэж харж яснаа л за ээж минь ээ их загнаад бол том болоод би таныг тэжээхгүй шүү гэж хэлсэн гинэ. Тэгээд тийм онцлогтой. Тийм онцлог байна. Та ер нь яг хувь хүн Ганбаатар гэдэг хүний хувьд ер нь юугаар гойдог вэ? Өөрийнхөө яг юугаар гойдог? Миний хамгийн гойдог юм хоёр л юм байдаг. Нэгдүгürt би зорилгоороо гойдог. Өнөөдөр бол та улс төрийн тухай асуухгүй бол би бас таны нэвтрүүлгийг хүндлээд ярихгүй байна. Гэхдээ яг энэ асуултан дээр миний зорилго Лондонд би одоо 8 жил орчим махаа зулгаж эрдэм ном сурах гэж өөрийгөө зовоосон. Яаж энэ орон хөгжиж байна? Яаж энэ ард түмнүүд нь гоё байна гэдгийг мэдэрсэн. Улс төрчид нь яаж гоё байна гэдгийг мэдэрсэн. Би тийм зорилго үзэл баримтлалтай. Яг одоо үйлдвэрчний холбооны ерөнхийлөгчийг 6 жил хийлээ. Одоо их хурлын гишүүнийг 4 жил хийлээ. Би гишүүн шиг гишүүн байсан. Энэ их хурлынхаа зарим нэг авилгалчтай бол хуйлруулсан гишүүн байсан. Ямар сандаа ерөнхий сайхан бэлгэнгүй энэ босоо гамбаа гэвтүүлэх юмсан гэвтүүлсэн ч гэлөө гэвтүүлнэ ч гэлөө нэг үг хэлхийг бодоход би их заваасан байж магадгүй. Одоо тэр хүний хувь хүнийг ярьсангүй шүү би. 13 жил юм да яг оюу толгойг чанх яриад 2005 оноос хойш 14 жил болчлоо. 4 жил тасралтгүй бүхэл бүтэн 200 жил ноёлсон энэ Rio Tinto гэдэг компанитай Монголынхаа баялагын өмөөс дугарна гэдэг бол үнний төлөө хүмүүсийг өмгөөлж өөрийгөө золиосож доромжлуулж муулуулна гэдэг бол энэ бол шин чанар. Би өөрийгөө магтсангүй. Над шиг олон залуучууд ингэж явахгүй бол энэ арт түмнийг өмөрдөх хүн байхгүй бүгдөө амиа бодвол за тэгээд сайхан аз жаргалын орондоо очино. Энэ аюултай зүйл. Би энэ одоо миний багш долгорсрын багш гэдэг одоо волейболын мундаг догоо багш гэж байна л да мундаг багш. Би одоо волейболыг тоглох гэж хичээдэг байсан. Би амжилттай сайн байгаагүй. Тэгсэн багш гамбаа. Миний хүүхд тоног сайн гусах юм аа. Миний хүүч аваад ингээтэй юм аа. Ерөөсөө ч гомдлохгүй маа. Би энэ үгэнд энэ миний амьдралын бас их том шагналуудаа нэг. Тэгээд энэгээр би гойдог. Энэгээр гойдог. Одоо хүн бол тэгэл шантрал алга бол за яг сүүлийн 2 жил би жоох өөртөө амралт өгч байгаа шүү. Арт түмэн одоо амар гэж байна шүү дээ бас. Эрдэмтчүүд минь бол өстой агуу их тэмцсэн. Жоохон амарч байна. Хоёр дахь зорилго би англи хэлийг ашигладаг. Хүүхэд залуучуудтай хандаж хэлэхэд далангаа эрдэмтчүүд бол миний үед бол эрдэмтээс ирсэн хүүхдүүд бол хамгийн сайн орсолтой байсан. Хамгийн их мэдээлэлтэй, хамгийн их соёлтой. Хамгийн их гоё би авч явдаг. Суурин тэгж өгсөн юм чи. Тий, би тэдний алхаа гიშгэ. Би тэдний хувцалтын мэдээж. Тэгээд алхаа гიშгэ. Тэр хүнтэй харьцаж байгаа харьцааг би дуурайдаг байсан. Их гоё тийм залуучууд даравхаан тийм гоё октоо залуучууд нэг царайлаг тийм ирдэг байсан. Одоо би хүүхэд байхад их содон харагдсан ш тэр чинь. Өмнө говийнхаа их царайлаг гоё бас адилхан нөгөө жуулчд их очдог өмнө говь тэгдэг байсан байж магадгүй. За мэдээж даханчууд гайгүй шүүх гэж байгаа шүү дээ. Дахны октод хөөрхөн. Бүгдийг ярьж байна шүү дээ би. Гэхдээ эрдэмтчүүдэд тийм онцлог байдаг. Би залуучуудаа хандаж хэлэхэд англи хэлийг сайн сурах шүү. Миний гойдог зүйл бол би англи хэлэндээ би их сайн гэж өөрийгөө хэлсэнгүй шүү. Ганцхан англи хэлийг ашигладаг бай. Би үргэлж англи сонин английн талаар оюутлогын талаар юу гарав, уулуурхайн талаар юу гарав, улс орны хөгжлийн талаар юу гарав, миний хийх гэж байгаа юмн дээр юу гарав. Энэ нь тасралтгүй фэйсбүүк ухахыг зогсоогоорой гэсэн үг шүү. За энэ одоо миний яриа жоохон яг нэг хүүхдүүдэд хэлдэг үг рүү орох гэж байна. Таны гар утсанд хичнээн хүний одоо утасны дугаар хадгалаастай байдаг бай. За анхны тоолсонгүй дээр нэг яаж яагаад нэг 5000 тонн гэж хэлсэн баха. Яг сүүлийн тоог найр шүү. Бас сонирхолтой байдаг байхгүй хүмүүс. Би тийм байл. Би анзаараа тэрийг одоо нэг дээр нэг тийг сонсогч байсан. Та өглөө босоод хамгийн түрүүнд хийдэг зүйл юу вэ? Тасгал. Яг сэрэл үү?
Сэрэл шууд хийнэ. Бүр хийсэн. Яг орон дээр байхдаа тасгалаа хийгээл дараагийн тасгалаа руу гардаг. Орой хэдэд унтж чинь та? Жоохон тэрэн дээр сахилга бат мó. Одоо 11-д унтах гэж гүрээсээр байгаа л 1 мэтгэд 2 тоо. Тэрэн дээр мó. Хамгийн сүүлд ямар ном уншиж дуусгав? Хамгийн сүүлийн ном гэвэл Джек Лондонгийн Иден гэдэг номыг уншиж дуусгасан. Уран зохиолын ном гэвэл. Менежмент одоо улс төр эдийн засгийн тухай ном гэх юм бол хамгийн сүүлд юуг уншиж дуусгасан. Платформ гэдэг ном байгаа. Яг интернет худалдаа, интернет зар сурталчилгаа, интернет одоо дижитал хөгжил. Интернетэд улс орон дэвшин орохын тулд яах ёстой вэ гэдэг тийм платформ гэдэг хамгийн сүүлийн англи номыг тэгж уншсан. Тэр бол их сайн ном. Тэр ховор ном. Та пенсиогоо хийж байгаа юу? Тэгэхгүй. Би өөр дөр бол ашиглана. Яагаад? Миний шавнаар ажиллаж байгаа. Тэгэхдээ би одоо улс төрийн хүн болсон шүү дээ. Хувийн бизнес гэхээс илүү одоо харин би хувийн дижитал төрлийн бизнесийн зөвлөгөө өгдөг компани ажиллаж байгаа. Гэтэ пенсио Монголын айгу олон айлд бас эрэг зүйл авчирсан гэж хардсан шүү дээ. Пенсио биш дээ. Нарийн ярил Монгол ухаан арга билэг гэсэн үг. Яг гадаадынхан бидний энийг авч ашигласан. Японоор бол пүнсүү гэж байгаа. Солонгосууд бас пүнсүүч үлээдэг нь фэнкшүү гэдэг. Энэ бол арга билэг гэсэн үг. Улс салхи гэсэн үг. Энэ дээр бол монголчууд бид өөрсдийнхөө өвөг дээдсийнхаа тэр энэ агуу ажиглалтын ухаан. Энэ шашин биш шүү дээ. Ажиглалтын ухааныг үндсэндээ үл ошоож гээсэн. Жишээ нь би энэ ирмэгтэй ширээний энэ ирмэг рүү яг энэ 8 гаруугаа харуулаад суух юм бол энэ ямар ч байсан таатай биш. Энэ болохгүй гэсэн үг. Энийг хүүхдүүдтэй хэлэх хэрэгтэй. Энэ дугуй ширээ байна гэдэг бол Монголын ер нь гэр дандаа дугуйг эрхмэлдэг. Ханаа дугуйлан, тоон дугуй, тулга дугуй ингээд дугуй юм дээр их багтаамжтай. Ягаад дөрвөлжин тавиагүй юм бэ гэдэг энэ өнгө, хэлбэр, дуу аваа. Энэ гур маш чухал. Энэ ингээд улаан гэрэл ингээд бит хоёрлоо тусгацсан байна гэж чи боддоо. Бит хоёр арай өөр болно шүү дээ ингээд. Тэмэг уу юу? Шар гэрэл, ногоон гэрэл өөр. Монголчууд яагаад галыг дээдэлт юм бэ? Төрийн сүлдөнтэй галыг дээдэлсэн ганц хор монголчууд. Бусд нь нар байна, сар байна. Арабууд сар. Ингээ харахад Япончууд нар сар хол. Бид нар сарыг дээдэлдэг. Дээр нь галыг тавьдаг. Гал тавьсан орон чи бүх далбааг үзээр ганцхан Монгол байгаа. Яагаад? Энд хариулт өгдөг ухаан шүү дээ. Энийг бид тоодгүй. Тэгэл одоо баатрууд яагаад эндээ юм толь зүйдэг байсан. Сүүлд нь 15-ны цагдаа нар эндээ нэг цагаан даавуутай шүү дээ. Эмчнэр яагаад цагаан халаад өмсдөг. Яагаад борыг харыг өмсөхгүй байгаа. Гэдэм үү? Би та нарыг хорвоо дэлхий дээр байгаа бүх мэдээллийг сонирх. Хүмүүс сонирхоос англиан юу юм гэдгийг тайл. Хүмүүс сонирхоос өмнө айдаг. Энийг л муухай байж магадгүй. Мэддэг. Сонирх. Авах гэхээ хонор ханд. Одоо бас 100% авахгүй авч болохгүй гэж хэлээ. 100% бити бас авахгүй бай. Сонирх. Яг дуртай бай. Энэ аяга энтерхий байвал тэм таатай биш. Гэт ингээд хорвоо дэлхийн өрнөнд. Тэгэхээр монголчууд нэг одоо бүгд л ярьж ин л да их оронч үзэл тэгэл те одоо ер нь их оронч гэж ямар хүнийг хэлхийн ч гэдэг юм. Зүгээр энэ бүхэн бол нэг тийм хол сонсогдоод байгаа юм шиг байна. Зүгээр нэг иргэн Монголоо яаж одоо гадны улс оронд явахтаа ч гэсэнд яаж сурталчилж байгаа. Зүгээр Монгол гэдэг улсыг та зүгээр хувьдаа ингээд хин нэгэнд сурталчлаад Монголын гой сайхныг ярих гэвэл яг юуг нь ярих вэ? Би сая Чангша гэдэг хотод олон улсын эдийн засгийн форумд урагдлаа. Мао Зэдуны төрсөн хот гэж сайхан хот юм аа. Хүмүүс нэг сайхан хүлээж авах юм. Японы одоо том байнгын хорон дарга улсын хурлын гишүүд нэрлээ.
Польшийн ерөнхийлөгч байсан хүн ирлээ. Солонгосын ерөнхий сайд байсан хүн бас ирлээ. Ингээд Пакистан, Бангладешийн том улс төрч сайд нар ирлээ. За манайхаас бол хэд хэдэн гишүүд надтай явах хэрэгтэй байжгаад үндсэн хууль батлан эднэргээд би ингээд явлаа. За. Тэгээд очиод ингээд уулзаад ингээд ярьсан дараа намайг нэг юм ярилцлаганд орууллаа. Тэгээд CCTV ч юм уу хаагуур нь гарсан мэдэхгүй би одоо хараагүй байна л та. Тэгээд ярилцлаганд ороход хоёр асуулт их сонирхолтой асуулт. Мэдээж эдийн засгийн талаар одоо нэг бүс нэг зам эднэрийн талаар асуусан. Тэгээд Монгол орон энэ дээр бол онцгой байр суурьтай бид харж байгаа. Монголын ард түмэнд энэ бол ашигтай вэ гэж би үзэж байгаа. Тэргээл би байр сууриа хэлж хагаад дараа нь хоёр асуулт асуусан. Та Монголынхаа тухай нэг гоё та санаа оноо хэлээч гэж хэлсэн. Мэдээж улс олгон өөрийнхөө эх орноо магтнаа, тэрнтэй адилхан би эх орноо магтдаг хайртай. Миний эх орон мөнх хөх тэнгэртэй, агаар салхин, агуу сайхан, эрч хүчтэй, энергитэй, ургамал нь бүгд тийм эм тан. Одоо мэдээж англиар ярьж байгаа юм чинь би бас ингэж гоё монголоор ярьдаг шиг ойлгуулахыг хичээсэн. Тэгээд дараад нь тэр чинь нөгөө эдийн засгийн форум чуулга учраас өөрсдийнхөө эх орны бүтээгдэхүүнүүдэд магтана шүү дээ. Тэгээд манай Монголын мах бол тэр мал нь ад жаргалтай мал, ад жаргалтай мах. Тэр хэдэн километрийн цаана байна уу тэр мах тэр аль хэрэгтэй өвсөй. Тэр ад жаргалтай дураараа зугаална, хоорондоо гоё тоглоно, тэр ишиг хураг тугал маш ад жаргалтай. Танаа энд бол яг ингээл төрөөл нэг юм харанхуй өрөөнд тэгэл ерөөс ингээл хоригдчихно. Энэ бол гаслан зовлонтой мах. Энэ махнаас зовлон гарах вэ гэж би имэж байна. Би ч одоо махныхаа үйлдвэрлэлүүдийг тэгэл бас дэмжиж байгаа. Би явж би махны бизнесгүй шүү дээ. Тэгтэл энэ нийгмийн зүтгэлтэн гэдэг ийм ажилтай. Тэгээд энээс гарч байгаа ноос ноолуур бол гэдэл ярьж өгсөн үү? Ад жаргалтай. Яг л тэнд нэг хідэн ноолоороо зарж ясан бас нэг тийм үзэсгэлэн худалдаа байхгүй тэр хурлын хажууд. Тэгээ би нөгөө Монгол ах トゥ усгээд нөгөө хэд дээрээ очиод за би хуралд ирсэн байгаа шүү. Би та нарыгаа төлөөж энд орж байгаа шүү гэж уулзаал одоо зурагт үзэж байгаа нөгөө хэд маань 20-д хүн ирсэн байсан. Тэгээд тэдэнтэйгээ нэг урам дэмөг шүү дээ. Тэгээд уулзчихсан. Тэгээд нөгөө тэднийхээ ноолуурыг бас ярих гэж байгаа мах зах руу хальтарж ороо тэгээд тэр ноолуур бол агуу гал тэгээд ярьсан байхгүй. Тэгээд энэ сэтгэлээсээ би ярьсан. Эх орноо би ингэж үздэг. Энд ад жаргал байдаг. А яг би хамгийн их бухимдаж ууралдаг хүмүүсийн нэг шүү дээ бас. Тэр нь бол улам ад жаргалтай байхыг л хүсэж байна. Энэ янзаараа би эдээчин угаачингуудад дээрлэхүүлэхгүй байя гэдгийг л би ярьдаг болохоос биш. Ерөөсөө төрөхтөл нэг юм ууртай хүн төрөөгүй шүү дээ. Би ч айгүй гоё гэрт төрсөн. Тий. Тэгээд таны аав зүгээр ямар зан чанарыг танд бас одоо үлдээсэн гэж та зүгээр боддог вэ? Хүн болгон өөрийнхөө гэр бүлийн онцлог, өссөн хүмүүжил, ижээ аавын тэр тийм ээ одоо удам сайхан ухаан гэл ингээл ярьдаг. Гэхдээ яг таны аав яг Ганбаатар гэдэг хүнд одоо ямар магадгүй удмын ген үлдээсэн бэ? Та юугаар нь илүү их бахархаж амждаг вэ? Миний аав 3 шин чанартай байсан. Тэрнээс би алийг авч үлдсэн бэ гэдгийг би хэлж мэдэхгүй зүгээр би авч үлдсэн байгаасаа гэж бурхан тэнгэртээ залбирдаг. Тэр хүнийг дуурайхыг хичээдэг зүгээр би тэр хүний хаан ч хүрэхгүй. Тэгэхээр хүн болгон л аав ээжигээ тэгж хүндэлдэг баг. Аавд маань хамгийн том нэгдүгээр чанар бол үнэн шударга. Сайн хэлдэг хүн спорт санхүү гэж нэрлэдэг байсан. Муу хэлдэг хүмүүс нь зарагт санхүү гэдэг байсан. Дарханд ч байна уу, баяа онгорт ч байна уу ингээд хүмүүс ажлаас халагдчихад аавд маань ирээд санаагаа ажлаас халагдчихлаа. Одоо яах вэ их хөгтөл. Би одоо ингээд нэг ер нь бол өглөөд бас жоохон унтамхай л да. Одоо ер нь хүний насан туршийн юм байд юм байна. Ингээд сэрж яхтал ингээд дүнгэр гэж ярьж байгаа сонсоход тий хүмүүс ер нь дандаа ирнэ. Аав маань бас ажилд явахгүй байх хугацаа ихтэй. Яагаад гэвэл дарга нартайгаа бас их заргалтна. Тэгэл ажлаас халагчлаа гэхлээр чи пактын аваад чи тэр ажлаас халагдсан. Яагаад дарга нарт нь чамааг тэгж дээрлэгсэн пактын аваад гэдэг үгийг яг ингээд сонссон. 40 жилийн дараа би үйлдвэрчний ерөнхийлөгч болсон. Пактын аваад гэж сууж байгаа шүү дээ. Яг адилхан. Би зочих шиг болж байгаа шүү дээ. Би бас нөгөө ажлаас салгацлаа гэдэг хүмүүс ороод ирэхдээ
Таагт нь хааваар игцэн сууж байдаг байхгүй. Тэгээд хүний тэр юм гэдэг тийм ээ. Тэгээд тэр баг байхдаа ааваасаа харсан байж шүү дээ. Дараа нөгөөдөл чи ажилдаа орцсон нөгөө аав өргөдөл бичөөгөө заргалдаад ингээд тийгөө тэгээд заргалдаад ажилд орцсон. Яг вэ социализм үе тэгээд нэг шил архил авчирна шүү дээ. Би тэрэнд их дургүй байсан. Аав маань тэрийг уун тэгэл архи ухт нь аавыгаа архи ухт хүн болгонд дургүй шүү дээ. Тэгээд тэрнтэй л адилхан одоо яагаад архи авчирдаг вэ? Ямар муу хүмүүс вэ гэж бодсон. Тэр үеийнх нь гол үнэлэмж нь тэр хөрхий. Тэр чи соёл нь тэр. Тэгэл одоо тэр хүмүүс аав маань нэг удаа би хэллээ. Дарга нартайгаа үзээд өөрөө ажилласаа гусагдчихнаа бас. Тэгээ нэг гусагдаагүй байх үед нь л асуусан юм шиг байгаа. Аав яахаараа энэ томчуултаа дандаа ингэж хийд юм бэ? Та болооч байл гэсэн. Энийхөө аав нь энэ ажлаас гар дархны хөлсний хэмнээд ажиллаж байсан тэр үед. Аав нь энэ ажлаас гарвал энэ үйлдвэр зогсож шүү дээ. Тийм бардам. Инженер хүн өөртөө ихтэй байдаг. Ягштал хийдэг. Ягштал хийн тэгээд хоёр гарт нь хоол нь хоёр гарт нь байгаа учраас хинээс хараат биш. Юу ч ярих хэрэгтэй. Үнний төлөө ярих хэрэгтэй. Тэгээд нэг хүн хамгаалаад нөгөө хүмүүс ч ажил буцаж орол тэрүүгээр кайф авдаг. Би ч өнөөдөр одоо ингээл өөрийнхөө танихгүй хүмүүсийн төлөө намайг танихгүй хүмүүсийн би хизээж танихгүй хүмүүсийн төлөө цалин малин гээл дэтгэвэр мэтгвэрийг ярьж явна штэ. Тэгэл одоо оюутлага гэдэг чинь би тэндээс 1 кг зэс авахгүй штэ. Тэрнтэй адилхан тэр зан чанар нь жоох үлдсэн байгаасаа тэгээд үннийг ярина. Нэг удаа өглөө басаал найзуудаагаа дуурайгаад өглөө гүйлээ. Та сариатик гэдэг одоо тэр үуч мод байлаа шүү дээ. Ингээд 7-8 дугаар анги байсан юм уу? 1 дугаар анги байсан. Гүүгээл өглөө. Булаг руу гүүж очиод бие мэ явгаагаал ирээл. Ингээд гэртээ ороод ирсэн чил аав ингээд босч ирсэн сууж босоол магтуулах гэж байгаа шүү дээ. Аав би гүүгээд ирлээ гэдэг. Га хөөхөө. Го чамд өгч байгаа миний аяг вантан илүүдэд байна да хөөхөө гэж. Юу гэсэн үг юм бэ аав гэсэн. Чиний насны хүүхдэд хөдөлгөөн илүүднүү гэхээс дутагдахгүй. Ингэж тэнхтгэхэ болоо минийхөө. Тэр үзэл суртал тэр одоо хүмүүс юу гэж хамаагүй яг өөрийнхөө боцныг ярих дуртай. Одоо энээс нь жоох юм надад авсан байгаасаа Монгол орн даяар оюу толгойг ярихт л одоо доромжлуулах, гүтгүүлэх, бараг л аимшигтай пропаганданд орохоор байхад үгүй дээ гэд ярина гэдэг бол үнний төлөө байхыг л хичээж. Яаж доромжлуулах нь хамаагүй. Одоо бол хүн болгоо ярьдаг болж. Тэр үед чинь ганцхан Ганбаатар оюутлахын гэрээний тухай мэдээлэл авцсан. Тагаал нэг ард түмэнд ярьдаг нэг юм мундаг хүн биш шүү дээ. Бүгдөөрэнд нь байгаа. Тэр гэрээ бүгдэнд нь байгаа. Тэгэхээр ярихыг хүсдэггүй. Яривал буудуулчих гэдэг шүү дээ. Тэндээс нэг юм том мянганы нийтлэлч гэлөө нэг хүн ингээд оюутлах ус мөнгө авцсан ингээд зогсож байгаа. Цээжээ дэлгээд ингээд орно гэдэг бол хүнд ажил. Гэхдээ энд бол үнд зүйл байх хэрэгтэй. Тэгээ би өнөөдөр өөрийгөө магтсан гэж би ааваагаа магтаж ааваасаа нэг иймэрхүү зан чанарыг харж шүтэж шохоорхож биширж яснаа л ярьж байгаа шүү. За одоо ингээд нөгөө сонгуульд өгч байгаа болохоор сонгуулийн тухай хууль гэсэн яг эд яригдж байгаа үед бидний ярилцлага хүрч ийн л та. Тэгэхээр улс төрч хүнтэй нэгэнт хийж байгаа ярилцлага маань манай үзэгчид за нэг хэд хэдэн асуулт асуучаасаа л гэж байгаа ах. За Ганбаатар Эрдэнэтэд ирэх нэ, нэр дэвших нэ, 20 оны сонгуулиараас гээл ингэж байна. Ерөн зөвөр улс төрчдийг одоо нэг ингэж харж байна л да нэг битгий ингээд нэг сонгуульд өгөхөөр хайр зарлаач гээл те. Зүгээр одоо бид нар нийтийн эх орно гэсэн бас эрдэм боловсролт үнэхээр хийж чадах хүний сонгомоор нь гэсэн сонгогчд байгаа болов уу гэж зүгээр харж байна. Тэгэхээр нийтийн хайр зарлал гэдэг юм дээр та ямар хариулт өгөх вэ? Наад шиг 10 одоо 2004 оноос эхэлсэн шүү. Яг миний оюутлогын тэмцэл бол 2005 оноос өсгөлн зарж эхэлсэн 6 7 он гэдэг одоо 2 жил 3 жил орчим зүтгээд дараад нь үйлдвэрчний ерөнхийлөгчөөр 6 жил ажиллалаа. Тэгээд дараад нь эх орлын гишүүн байхдаа би нэг тэнд ингээл нэг эдэчийн угаачингуудын группт орчоод баясаад байгаагүй тэднүүстэй зүгээр босоогоороо тэмцлээ. 4 жил би баахан л балбууллаа. Тэрэн дээр би ад жаргалтай. Ингээд нэг 15 жил орчим ч юм уу хайраа зарлцсан хүн бол тулгаад энэ нэг хайр зарлах ингэж хэлүүлэхгүй хаа нэгдүгээрт. Хоёрдугаарт намайг сонгосон сонгоогүйч би Монголын ард түмний төлөө зүтгэнэ, эрдэнэчүүдийн төлөө зүтгэнэ. Гуравдугаарт одоо оюутлогыг бол Монгол даяараа мэдж байгаа оюутлогын гэрээ өөрчлөгдөн, оюутлогын гэрээ сайжирна, оюутлогын гэрээ монголчуудад ойлгомжтой болсон.
одоо Эрдэнэт гэдэг нэг нууц юм байгаа дээ. Энийг ил тод болгож эрдэнэтчүүдийн ажлын байр орлого 700 сая долларын цэвэр ашиг эднээс хийдэг. Тэрнээс улсад яг татвар төлдөг нь 110-аас 150 сая доллар. Бусдууд нь нохойн замаар орж байна. Энэ болгон бол өнөөдөр өштэй ядуу байгаа нь ухаангүй тэнэг юм уу арчаагүй байдалтай биш. Үүнтэйгээ эвлэрж явдал байж болохгүй, эвлэрч болохгүй. Мөнгөгүй байна гэдэг одоо ихэнх хүмүүс мөнгөгүй байна гэж гайхшраад байдаг. Ухаантай тэмцэгч байхгүй байгаадаа ерөөсөө гайхширдаг. Эрдэнэтийн ард иргэд 5,000 ард иргэд нэгдээд нягтраад Эрдэнэтээр болж байгаа бүх гэрээг ил тод болго. Бидний төлөөлөл энийг А Б-г шалгая. Тэнд бараа бүтээгдэхүүн нийлүүлж байгаа бүх төр бэлтгэн нийлүүлэгч нар дээр Эрдэнэтийн компани эхэлж орно. Эхэлж орохдоо өргөдөлгөөс эмэгтэйчүүдийг хамгийн их ажилд авсан компани нэгдүгээр ч гэсэн. Хоёрдугаарт ингээд энэ жагсаалтыг, энэ дүгнэлтийг бол Эрдэнэтийн 100,000 хүмүүсээс төлөөлж гарсан 13 төлөөлөгч энийг шийднэ гэдэг гэрээг энэ Эрдэнэтийн засаг даргатай, Эрдэнэтийн ГОК-ийн даргатай хийх явдал бол миний ажил. Би гэрээ хий, би тендерийг чинь та нарт хуваарлаа гэж үг хэлээд ихлүүл буруудна. Надад төлөвлөгөө бий. Энэ төлөвлөгөө таалагдахгүй бол сонгуулиар би 40,000 төгрөг өгч явж чадахгүй. Би 50,000 төгрөг өгч чадахгүй. Энэ 40, 50,000, 100,000 төгрөгөөр тараацсан хүмүүс дараад нь цөм тендерийг идэнэ. Яг бол мөнгөө тэднээс ашигаа гаргаж авна. Хэд дахин нугалж авна. Хэд дахин нугалж авна гэдэг юм их харагддаг шүү дээ. Тэгэхээр би бол эрдэнэтчүүдийг зорж ирж байгаа үнэн. Би хайр зарлж байгаа. Үнэн. Намайг одоо тэгээ чи холхон бай. Одоо дөхөөд ирэхлээрээ л үзэгдэхий. Тэгвэл би гомдохгүй. Тэгвэл бүр амар. Би одоо бас аргаар амьдралаа бодох юм байлгүй. Гэхдээ миний оюутлоготой тэмцсэн 15-6 жилийн туршлага хүмүүст хэрэгтэй бол би зүтгэхэд бэлэн байна. Намайг үйлчлэх боломж өгөөрэй гэж гуйна би. Би гуйна. Энэ гуйлга. Энэ гуйлгын цаана эрдэнэтчүүд ажилтай болно, орлоготой болно. Ганбаатар тэрийг цөм тендер идээ тэндээсээ 100,000 төгрөг тараах гээгүй. 5 толгойг цөм идсэн хүн одоо би эрдэнэтэйг идмээр байна. Гэхдээ та нарт би угаац тусаана гэж байгаа бол болохгүй. Би төгөл эсэргүүцнэ. Ямар ч байсан намайг заавал сонгоно шүү гэж би тулгаагүй. Ямар ч байсан Ганбаатар гэдэг сонголт та нарт ирж байна. 5 толгойн тендерээ занималтсан хүнийг сонгоно уу? Ганбаатарыг сонгоно уу? Эсвэл дараагийн нэг сайхан залуу бизнесмен, эсвэл залуу улс төр энэ эрдэнэтчүүдийн асуудал. Би ямар ч байсан би нэг сонголтод болохоо миний эрх асуудал. За, Эрдэнэтэд ирэх болсон шалтгаанаар та бараг хэлчих шиг боллоо тий. Эрдэнэт үйлдвэрт ингээл онц дэглэм тогтоолол гин Эрдэнэт үйлдвэр төрийн өмчт үйлдвэр болчлоо гэл ингээл үйлдвэрийг бол сая хэдэн жил дамнан яригдлаа шүү дээ тийм ээ. Эрдэнэт үйлдвэр ерөөсө 16 оны ч сонгуулийн том байла. Одоо 20 онд ч гэсэн ингээл Эрдэнэт үйлдвэр яригдчихэл байна. Гисэн хэдий ч энд ажиллаж байгаа 6,000 гаруй ажилтан ингээл нөгөө л ажиллаа хийсээр те нөхцөл нь бүр төдийлөн сайжрахгүй. За хаяадаа нэг ингээд урамшууллын системээр мөнгө олгосон нэг ийм л хэлбэртэй явбал ерөөсө гарахгүй байна л та зүгээр хараад хахад. Яг энд амьдарч байгаа хүмүүсийг хараад хахад. Тэгэхээр хүн болгол Эрдэнэт үйлдвэртэй холбоотой л ирдэг. Гэвч Эрдэнэт үйлдвэрийг өнөөдөр яг тэгж өөрчилж чадахгүй шүү дээ. Яагаад гэвэл оюун эрдэнэ бас сайхан юм яриад гарч ирсэн. Бааз хөө гишүүнч бас сайхан юм яриад гарч ирсэн. Ингээл олон иргэний хөдөлгөөнүүд ч гэсэн өрнөсөн. Надад сая утсаар өчигдөр мэдээлэл ирсэн. Би очингуудаа материалыг авна. Гэхдээ тэр мэдээлэл дээр юу гэж заасан бэ? Одоо фэйсбүүкээр яваад эхэлсэн юмыг би яриа. Эрдэнэтэд онцгой дэглэм тогтоосноороо Монголын олигарх арчаагүй луурчин компаниуд, улс төрчтэй компаниуд тендер авдаг байснаа болоод хятад компаниуд авдаг боллоо. Онцгой дэглэмийн ач гавьяагаар хятад компаниуд Эрдэнэтийн хамаг том тендерүүдийг авсан. Энэ мэдээллийг одоо нягтлж явах хэрэгтэй. Хоёрдугаарт. Яг л хятадууд тэнд авилгал том өгнө. Дараа нь хэл ам гаргахгүй гэж тэд үзсэн байна. Тэд сонгуулийнхаа мөнгийг хийж байна. Энэ бол өнөөдөр манай гэрт орж хулгай хийсэнгүү гэж бодоод Эрдэнэтийн айл, Монгол айл
тайван сууж байгаа бол энэ том танигл. Өөрт халдаагүй чоныг үлжийтэй гэж магтах гэж Монгол үг байгаа шүү дээ. Үгүй тойрон утгаараа энэ та нарын гэр малыг хулгай хийсэн гэсэн үг. Эндээс гарах арга зам юу вэ? Миний дахиад хэлье. Оюу толгой дээр өмнө говьчуудыг төлөөлж би өөрөө бас оролцсон. Тэмцэл хийж оролцсон юм гэвэл өмнө говийн нутгийн хөгжлийн гэрээ гэдгийг байгуулсан. Говийн бүсийн хөгжлийн гэрээ гэж 2 гэрээ байгуулсан. Би голж байгаа л да тухайн үедээ шүүмжилж байсан. Жил болгон 5 сая долларыг өмнө говьчуудад өгч байгаа гэрээ. Тэгээд тэр 5 саяыг яаж хуваарлах вэ гэдэг асуудыг өмнө говийн төрийн бүс байгууллагууд шийддэг. Яг энэ модельор Эрдэнэтийн эхлээд нэгдсэн зохион байгуулалтанд ор. Энэ зохион байгуулалтанд оруулахгүйгээр би аварнаа, Эрдэнэттэй би зодтолтно гэвэл магадгүй би тендер мэдээж авахгүй ч гэсэнтэй тэгж хардлаганд орно. Би тэр хардлаганд орохгүй тул та нар зохион байгуулалтанд ороод тэгээ яг хамгийн шудраг, хамгийн дайч ахмадууд нэгийг гаргаж ир, 2 хүнээ гаргаж ир. Өргөдөл болсон эмэгтэйчүүд 2 хүнээ гаргаж ир. Ажилгүй залуучууд 2 хүнээ гаргаж ир. За багш нар 1 хүнээ, эмч нар 1 хүнээ, зах дээр зогсож байгаа хүмүүс 2 хүнээ. За ингээд 11 хүн юм уу 19 хүн гарч ирлээ. Энэ хурлаа яаралтай их хэвээр. Энийг сонгуулиар Ганбаатарыг дэмжээгүйч сонгуулийн дараа байна өмнө би энийг хийн. Энийг хийхэд надад жоох яарлах хэрэгтэй. Энд нацаг доржийн тэмдэгтэй нэг юм тэмдэг хэрэгтэй. Энийг хийхэд надад эрсдэлтэй. Ийшээ энэ гокруу баахан юм шахдаг хүмүүс ч одоо тэгээд буу шийдэн бариад давхад ороод ирэхэд намайг эрдэнчүүд хамгаалахын тулд тэр цол тэмдэгэ өгөөч. Би дархнаас их хурлын гишүүн болчоод би маш хүчтэй тэмцэж дуурсан шүү дээ оюутлахын талаар. Яг гэвэл ард түмэн намайг хамгаалтанд авцсан учраас. Авсан ч аваагүйч би энийг хийн гэртээ тэргүү. Тэгээд энэ зохион байгуулалтаа хийчихэд энэ хүмүүс гокийн удирдлагуудтай хилцээрт орох ажлыг би өөрөө зохион байгуулж хийе. Би өөрөө хардахдаггүй ш дундаас нь ямар тендер авсан хамаагүй. Ингээд хийсний дараа энэ хүмүүс хурж ирээд дандаа горнякт ард түмэндээ хурлаа хийж явах хэрэгтэй. За 200 сая долларын тендер зарлалаа. Ийм бай. Хамгийн түрүүнд ороход Эрдэнэтийн компаниудыг оруулъя. Эрдэнэтийн компаниуд болохгүй бол Улаанбаатарын компаниудтай консорциум байгуулж оруулъя. Нөгөө чадал нь хүрэхгүй бол. За эхлээд өргөдөл болсон эмэгтэйчүүд эхлээд ажлын байр бий болгосон компаниудыг шалгаруулъя. Энэ бол Эрдэнэтийг аврах ганц юм. Товчхон хэлье. Эрдэнэтийн 100 мянган ард иргэд өөрөө өөрсдийнхээ эзэн бай. Тэгэхгүй хэн нэгэн дараагийн сонгуулиор нь гайгүй мөнгө өгч хүн ирэх болов гэж хүлээвэл бид тэгээд аюултай байдалд орно. Би ямар нэгэн МАХН-ын ямар ч улс төр ярьсангүй шүү. Эрдэнэтчүүдэд ийм бодлого хэрэгтэй. ГОК-д ажиллаж байгаа хүмүүсийн үйлдвэрчний даргыг улсын их хурл нь шууд гэрээ хийгээд шууд энэ хүнийг 4 жил ажлын байраар нь баталгаатай байлгана гэдэг гэрээг ГОК-ын даргатай хийх ёстой. Тэр хүн ГОК-ын 6,000 хүмүүсийг өмөрж юу дуртайгаа ярих хэрэгтэй. Тэр хүмүүсийг халддаг ганцхан хүн ГОК-ын 6,000 ажилтнууд. Дарга биш. Тэгэхгүй даргын баруун гарын сугны ус болчоод ингээд ГОК-ийнхны ажилчдыг амын дардаг ажил хийх юм бол аюултай. Мэдээж тэгдэггүй байх л та. ГОК-ийн ажилтнууд өнөөдөр авч байгаа нэг одоо хэдэн төгрөгч байдээ сая 500 2 сая төгрөгөнд ханж битгий хана. Дэлхий дээр байгаа зэсийн үйлдвэрт ажиллаж байгаа ажилтнууд минимум нь сарын 5,000 долларын цалин авч байгаа. ГОК-ийн зэс Лондонгийн бирж дээр очиод 5 дахин доогуур үнээр зарагдаж байгаа юм. Үгүй шүү дээ. Яг ижилхэн үнээр зарагдаж байгаа. Тэгвэл яг энэ ажилтнууд ингээд 5 дахин доогуур 6 дахин доогуур үнээр цалин аваад байгаа. Гэвэл та нарыг номгочилж идэж ууж байгаа дарга нар цөм идэж байна гэсэн үг. Чилийн зэсийн үйлдвэрийн дарга нар бага идэж байна гэсэн үг. Эсвэл идэхгүй байна гэсэн үг. ГОК-ийн ажилтнууд ийм зэндатай жирийн ажилгүй байгаа, гэр хороолд байгаа энэ муу эсвэл ажилгүй байгаа, бааш хороолд байгаа залуучууд ийм зэндатай. Тийм биз дээ. ГОК-ын цалин буухлаар одоо бараа бүтээгдэхүүн гүйж шүү дээ. Энэ тэнэглийг ингэхийн тулд яах ёстой юм бэ? Энэ хүмүүсийг төлөөлж ГОК-т энэ аймгийн захиргаатай хилцээрт ор. Тэр аймгийн захиргааны дарга нэг баахан Санта Клаус шиг байр тараасан гэж тэгж байна. Энэ ард түмэн тараах ёстой. Энэ ард түмний төлөөлөл өөрөө тараах ёстой бол дарга биш байхгүй. Дарга бол үйлчлэгч. Тэгэхээр бидний төрүүлсэн ээж аав биш. Бидний эзэн биш. За. Тэгэхээр ер нь та өөрөө одоо
Бимба байна. 5 минут яваад дуслаа. Юу 2 минут яваад дуслаа шүү. За 45 минут. За тэгэхээр ер нь та өөрөө яг хувь хүндээ ямар зарчим барьдаг хүн юм бэ? Хүнд нэг өөрийн гэсэн зарчим байдаг шүү дээ, тий. Тэгээ хамгийн сүүлд ер нь өөртөө хизээ ярилцсан бэ. Одоо хүмүүс магадгүй ингээл нэг талент хараад ч юм уу, тий. Эсвэл өөрөө дотор өөртөө хүн ярьдаг шүү дээ нэг. Та хизээ тэгж ярилцсан бэ? Тэгэхээр сүүлийн 2 жил орчим өөртөө ярих хугацаа их байна. Гарч байна. Ахвээ. Намайг 100 жилийн дараа ч гэсэндээ монголчууд минь намайг бол ойлгоно. 21-р зууны ихээр яг энэ янзаараа бол Монголын баялаг гадны дээрэмчдийн идэж уудаг хэрэгсэл нь болоод хүмүүс нь ядуу ажилгүй болоод дуусах юм бол 100 жилийн дараах монголчууд биднийг хараана шүү дээ. Тэр дунд нэг хэсэг хүмүүс бас үнэтлээ дуурсан гэж ямар ч байсан дүгнэгдэх баг. Сая нэг онигоо гарцсан ба шүү дээ. Японы том саятан Кэ Монгол гэж нэг баян орон байт юм байна. Цөөхөл ямаа 3 сая. Хүн болгонд 1 сая доллар өгвөл нутгаа өгөх болов гэж асуусан гэж. Ийм л байдалтайгаар бид гадныханд харагдаж байна. Тэгэхээр тэр гишүүн болно уу, болохгүй юу? Би Монгол улсын ерөнхийлөгч болно гэдэгтээ одоо итгэлтэй байдаг. Намайг хүмүүс тэгт чи эрт зарладаг мань тэнэг хүндээ дугаа байж байгаа л гинттэй арьж майрахгүй. Тийм байхгүй. Би 15 16 оноос л би Монгол улсын ерөнхийлөгч болж би аварнаа. Итгэлтэй төлөвлөгөөтэй бол тэрийг л хэрэгжүүлээ. Тэрийг үннээ хэл. Замд нь ямар саад гарах вэ? Энэ ард түмний асуудал. Тэгэхээр өөртөө ярьсан хамгийн сүүлчийн дүгнэлт гэвэл за би 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулиор өсөрчгээд ард түмэндээ баярлалаа. Маш их баярлалаа. Би зүтгэнэ. Намайг ингээ буугаад өгчнө гэж хүмүүс бас бодож яж магадгүй. Тийм байхгүй. Би зүтгэнэ. Тэгэхдээ зүтгэхийн тулд бас би бахмадаа өөрийгөө бас ингэж бас дасгал сургалт хийж өөрийгөө хүчтэй байлгах хэрэгтэй. Тэр тийм байдлаар л ярьж байгаа. Би йогийн дасгал хийж байгаа. За баярлалаа удахгүй шинэ он гарах гэж байна. 2019-с 2020 он гэдэг юм. Бас тэгш тийм ээ. Юм сайхан он гарах гэж байна. Тэгээд таны гэр бүл сайн сайхныг хүсье. Альва одоо ер нь хувь хүний хамгийн үнэт зүйл бол гэр бүл гэдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр гэр бүлэрээ аз жаргалтай халуун дулаан сайхан одоо шинэ оноо ухтаарай. Тэгээд мэдээж төгсгөлийн ормыг танд үлдээ. Баярлалаа. Та маш сайхан асуултууд асуулаа. Би яг ингэж гоё асуулт асууж намайг ингэж хөглж хүүхэд насын миний хамгийн хайртай шүтэн ус аавын менежмент тухай ингэж ярих боломж өгсөн. Ер нь ховор би одоо мэдэхгүй юм байна. Одоо байсан л байх одоо санахгүй байна. Миний хань их сайн хүн ингэж их тэмцэл явуулж сайн муугаараа дуудуулж балбуулж хахад надад хамгийн их үнэж намайг хамгаалж миний хань сайн зүтг. Арай чинь би даана гэж хэлдэг ийм хань ховор Арангаа аймгийн Чулууц сумын хүн. Тэгээд ямар сайхан нутагтай, ямар сайхан одоо хүмүүжүүлс юм дээ л гэж боддог. Тэгээд хэлэх зүйл хантайгаа би сая ярьж байсан нэг үгээрээ л би хэлээ. Хандаа би хэлжээс одоо сайхан болно. Одоо юм сайхан бол. Хувьтай хүн хулган жилийг үздэгэ гэж үг байт юм аа. Одоо энэ 20 онд хулган жил гарч ирж байгаа. Бас 18 дугаар 60 гарч ирж байгаа. Дараагийн 60 орж ирж байна. Бид чинь 2000-ыг үзчихлээ шүү дээ. Тэгээд одоо дараагийн 60 орж ирж байна. Хувьтай хулган жилийг үзнэ. Одоо Монгол босноо. Та нар хардаа энэ зул бүхийнхээ өмнө бадамлдгаа гэдэг шиг энэ мөн гокиг идж байгаа оюутлагоос одоо угаац долоож байгаа энэ манай энэ сайхан одоо нөхдүүд маань ямар их ил тод болж мандан бадарж байгааг та нар харлаа шүү дээ. Одоо сайхан цаг эхэлж байгаа. Одоо эднээсийн дуусж байгаа өрхий. Цаг нь дуусж байгаа. Олон залууч ажилтай, олон залуучуудад боломж өгсөн сайхан жил гарч байгаа гэж би итгэж байна. Энэ боломжийн төлөө гараа хумхаа зүгээр суугаад байж болохгүй. Эрдэнчүүд бид зохион байгуулалтанд орох хэрэгтэй. Тэр хурц ширүүн эрсдэлтэй юмыг хамаа алга. Бид мэтчиг хүмүүс бол зөндөө л Монголд хайртай хүмүүс зөндөө байгаа. За баярлалаа. Ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг энэ түрээд өндөрлөе.
эх 7 хоногор иргэн сонирхолтой зочноор уулзгаална. Эрдэнэтийнхаа үзэгчтэй амралтынхаа өдрийг гэр бүлийнхээ халуун дулуур амьсгалын дор аз жаргалтай сайхан өнгөрүүлээрэ гэсэн өрөөлөөр өнөөдрийн харилцааг өндөрлөё. Анхаарлаа хандуулан бидний тоглон сууж таалан сойрхсан та бүхэндээ баярлалаа. Баяртай.